1998 оноос эхлэн жил бүрийн 9-р сарын 10-ны өдөр тэмдэглэн өнгөрүүлж байгаа улс төрийн хэлс хэрэгт хэлмэгдэсдийн дурсгалыг хүндэтгэх өдрийн хүрээнд Ховд аймгийн төр захиргааны байгууллага цагаатгах ажлыг зохион байгуулах салбар комисс хамтран хэд хэдэн ажлыг зохион байгуулсаар ирсэн. Тухайлбал сүм хийдэд ном хуруулж буян үлдэх улс төрийн хэлс хэрэгт хэлмэгдэсдийн дурсгалд зориулан босгосон хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлэх зэрэг ажлыг жил бүрийн тэмдэглэлт энэ өдөр хэлмэгдэсдийн үр хүүхэд ач зээ төрөл төрөстийг нь оролцуулан зохион байгуулж байна. Тэгэхээр энэхүү арга хэмжээ маань одоо 22 оноос хойш өнөөдрийг одоо 90 он хүртэл үндсэндээ социалист нийгмийн үед тэр хаалттай гэдэг нийгмийн үед хүнийг үжил бодлоор нь одоо ялгуурлан гадуурхах, хүнийг одоо хийж байгаа ажил үйлсээр нь одоо ялгуурлан гадуурхах ийм зүйл газар авсны улмаас тухайлбал одоо лам хар одоо олон одоо мянган хүмүүс хилмигдсэн ийм одоо гашуун төвхтэй энэ төвх бол дахин одоо Монгол улсын одоо төвхөнд давтагдахгүйгээр шинэ үндсэн хуулинд бол тусгаж өгч үүний үр дүнд бол одоо улсын дээд шүүхийн шийдвэрээр олон мянган хүнийг цагаатгсан байгаа. За миний хувьд ч гэсэн одоо манай аавын маань өвөө аав бол Монцоо гэж хүн байсан. Тэр хүн бас улс төрийн хэлс хэрэгт хэлмэгдэж 1943 онд цаазлагдсан юм хүн байгаа. Тэгээд өвөөгийн маань нэр хүнд алдар нэрийг бол 50 жилийн дараа буюу 93 онд цагаатгажсэн улсын дээд шүүхийн тогтоолоор. За тэр үед одоо 7 хүүхдээс нь 4 8-д байсан. Тэгээд одоо тэр 4 хүүхэд нь одоо аавынхаа цагаатсныг сонсож маш их баярлж байсан. Би тэр үед бас залуухан байлаа. Тэгээ өнөөдөр ч гэсэн одоо энэ улс төрийн хэлс хэрэгт айл болгоныг дайрсан. Энэ одоо хар өдрүүд дахин давтагдахгүй байгаасаа гэж бид бүхэн бүгд бодож хичээж үүний төлөө ажиллах ёстой. Тийм учраас одоо энэ их хар шуурганд өртсөн нийт хүмүүсийн гигэн дурсгалыг бол дахин гүндэтгэе. Одоо ийм хэрэг бол Монголын түүхэн дахин давтагдахгүй нь ойлгомжтой. Арга гэр болон одоо бусад хүмүүст нь үр ашигт сэтгэл санааны болон эд материалын тусламжийг Монголын төр засгийн зүгээс олгож байгаа. Аймгаар нутгийн төвшөнд ч гэсэн одоо ийм ажлуудыг бас хийж зохион байгуулж байгаа. Тэгэхээр одоо нийт хүмүүстэй өнөөдрийн энэ одоо өдрийг дурсан санаж хүндэтгэж байхыг одоо ялангуяа өр хаач залуучуудад бол хүсэж байна. Өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд 30 гаруй мянган иргэн улс төрийн хэлс хэрэгт хэлмэгдэснийг тогтоож цагаатгаад байгаа бөгөөд зөвхөн Ховд аймагт л гэхэд энэ жилийн байдлаар 1686 иргэнийг цагаатгсан мэдээтэй байна. Хэдийгээр хэлмэгдэсдийг цагаатгаж нэр төрийг нь сэргээн төр засгаас эд материал сэтгэл санааны дэмжлэг үзүүлж байгаа ч гэлээ 1922-оос 1990 он хүртэл үргэлжилсэн хэлмэгдэлтийн он жилүүд Монгол улсын олон мянган иргэдийн ялангуяа 30 гаруй мянган хэлмэгдэсдийн үр хойчийн сэтгэл зүрхэнд хар бараан толб үлдээсэн хэвээр байна. Бараг л айл бүхнийг дайрсан тэр хар өдрүүд дахин бүү давтагдаасаа хэмээн хүн бүр залбирцуулна. Миний аав бол Эрдэнэ өрийн сумын харьяат. Тэнд бол гавж ундад цолтой их том лам байсан. Тэгээд 10 жилийн ял аваад тэгээд одоо тэрнээсээ бол уршаагаал ачигдсан гэж байгаа. Би тэгт нэг 6 7 настай байсан. Тэгээд аав маань одоо тэр 10 жилийн арай гүйцэж чадаагаа өглөөд ирээл тэгэл 1 жил болоод энд нас барсан. Би аав бол үндсэндээ нэг шээс месийн нэг тухай үед зөөжсэн л та гэрээсээ. Тэгээд миний ээж бол аавыг 1 жил орчим асраад тэгээд өөд болж яасан. Тэгэл аав өөд болсон тухай үед бол нэлээд бас улсын хорон хөгжөөгөө жаахан тийм ядуу бас нэг тийм бөөрөө байсан цаг үе байсан л да. Миний аав гадж гэсгүй лөндөг гэж хүн 10 жил ядаад эдлэж ирээд хүнд өвчний учир нь асуурсаа. Би ачин байгаа юм аа. За яг 35-аас 39 оны хооронд хэлмэгдсэн 36 мянган хүн дотор миний ээжийн аавын ах Шарвын зодуу гэж төгөргийн хүрээний лам хүн хэлмэгдэж бас ертөнцийн мөнх усыг зүү усаар үзчихсэн. За миний ээжийн ээж тож ээжийн дүү бас ах нь найдангийн дамдын сүрэн гэж бас нэг мундаг лам байжгаад хэлмэгдэж ингэж зүү усаар ертөнцийг орхиж байсан юм аа. Тэгээд тэднийхээ гигийн дурсгалыг амтан ах トゥ гийн өмнөөс хүндэтгэн энэ өндөр энд ирж
бас хүндэтгэл үзүүллээ. Улс төрийн хэлс хэрэгт хэлмэгдэхсдийн дурсгалыг хүндэтгэх өдрийг 21-р жилдээ инхүү тэмдэглэн өнгөрүүллээ. Хичнээн жижил энэ өдөр аавыгаа, өвөөгөө, ахыгаа алдаж хизээч мартамгүй шаналлыг teen санчиг нь бууралдсан өвгөд жил ирэх тусам цөөрч хэлмэгдэхсдийн үр хойч нь насны ирэхээр хорвоог орхисоор байна. Тиймээс хэлмэгдэхсдийн дурсгалд зориулсан хөшөө байгаа ч гэлээ хаанхын хэний ямар хүүг хэрхэн яаж хэлмэгдүүлж байсан, хизээ хэдийд цагаатгаж байсан, тэдгээрийн үр хүүхэд нь ямар хүмүүс байсан гэх зэрэг нэрсийг нь мөнхөлсөн суврагыг Ховд аймгийн сүм хийдэд босгох саналтай байгаагаа энэ өдөр зарим хүмүүс уламжилж байлаа. Ингээ хооштой ерөөсөн цөөхөн хөлдсөн ба. Одоо үр хүүхдүүд манай аймагт бол ер нь тоолох улсууд үйдэ. Энэ дээрээс аймгийн орон нутгийн удирдлагууд улсаас одоо тэр цөөхөн гүнд одоо ингээд хороогийн мөхөсийг үзүүлэх болж байна да. Энэ улсуудаар нэг жаахан хөнгөлт юу байдгийг орон байрны асуудал одоо энэ улсууд чирээс насаараа ингээл нэг сургууль соёлоос ирээс ордгоо бүх юмд л яаж асан ийм талын юмыг одоо орон нутаг тэгээ тэр улсаас бас жаахан анхаарна гэж одоо нэг үеийн улсууд АЦ-нэр бол олоолаа байна л да. Ирээсээ бүгд л АЦ-нэр галтол энд ирсэн байх шиг байна. Энэ цөөхөн байгаа да. Бид бол бас хэлмэгсдийн хойдын буянд зориулаад та бүхэнтэй хамтраад нутгийнхаа удирдлагуудтай хамтраад нэг хийд дотор бол бас нэг сайхан сураг босхыг гэж бодож байгаа. Хийд дээр бол тэр бурхан буддагийн гэгэрсэн буддаануудын бие хэл сэтгэл гурвынх нь одоо бэлэгдэл болгож сураг бүтээж байгаа маань юу юм гэхээр энэ гигантнуудын хойдлын буяндан зориулж сураг бүтээх бол одоо цаглашгүй гэж ном дотор бол биччихсэн байгаа. Тэгэхээр энэ дотор бол яг бурхан буддагийн бол өөрийнх нь дүр төрх тэгээд энэ нь бол өөрийнх нь биеийг нь төлөв бэлэгдэж бүтээдэг шүтээ. Дотн болгон бурхан багшийн айлдсан бол 45 жилийнхаа хугацаанд бол айлдсан ганжуурын бүрэн бутыг бол дотор нь залдаг. Тэгээд гадна талын тэр дүрс одоо тэр сураг нь бол өөрийнх нь бурхан буддагийн бол тэр таалал буюу сэтгэлийнхэн бэрстэй бэлэгдэл болгож ийм шүтэн сургыг бол босхыг гэж бодож байгаа юм аа. Ийм сувраг босгох ажилд орон нутгийн төр захиргааны байгууллагын дэмжлэг зайлшгүй хэрэгтэй байгааг санал болгосон юм а. Дээрх саналыг хүлээж аваад ажил хэрэг болгох чухал улс төрийн хэлс хэрэгт хэлмэгдсэн олон мянган иргэдийнхээ дурсгалыг хүндэтгээд зогсохгүй хэлмэгдэлтийн хор уршгийг залуу үе үр хойчтой ойлгуулсан түүхийн хар толб болсон босромог үйлдэл дахин давтагдахаас сэргийлсэн бас хүү түүхэн бүтээл болно хэмээн үзэж байна.